Аян замдаа сайн яваарай. Орой үдшээр бүү яваарай. Туулахурт замын туршид хүн бүрийн зүрхийг шалгана. Гэрийн зүг чиглэх зам амьд яваагийн хамгийн хүнд бас эрхэм аялал. Хэдий ойр мэт харагдавч хэзээ ч шулуун шулуухан биш. Туйлдсан хөлийг сорж, төөрсөн бодлыг эргүүлж, биднийг өөрсдийгөө танихад хүргэдэг зам. Гэртээ харих замд өнгөрсөн алдаа сүүдэр мэт дахна. Тэд үлмийн дор гიშгэгдэж, урагшлах шат болдог нь багтам. Замын хажуугийн салхи хүртэл хэн нэгний захиас шиг үлээнэ. Юу хүсснийхээ төлөө бус, юунд хичээснийхээ төлөө та гэртээ тайван алхаж чадна. Хүн бүрийн гэр хана туурхантай бус хайр, уучлал, итгэл хэвтэх газар. Тэнд л хүн хүн шиг амьсгалж сэтгэл энэрлэн нүд анина. Замд хэрвээ харанхуй нөмөрвөл ойрхон байгаа гэрлийг бүү мартаарай. Таны замын нод зүрхний тань гүн дасна. Хөгшөрөхгүй ганц гэрэлд дорсон ч мэт. Сэтгэлийн тань таамаг мэдрэмж дотроос тань зам зааж буй. Дотогшоогоо чимээлэх агшинд дуугүй хэн таныг хөтлөн буй за. Аян замдаа сайн яваарай. Is quiet, shadows fall. I trace your name upon the wall. Empty chairs, a fading light. I reach for you in the night. Every corner holds your trace. Every sigh.